За. Одоо байгаа 30 төгөлдөр хууль тогтоомжийн хүрээнд дотоодын цэргийн албаа хаагчдын ер нь нийгмийн асуудал энэ юмнууд нь ер нь ямар хөв байдгийг бодвол бусад цагдаа онцгой шүүхийн одоо шийдвэр гүйцэтгэх байгууллагуудтай харьцуулахад бол нийгмийн асуудал хангамж нь бага байдаг юм байна гэж ойлгож байна. Тэгээ тийм учраас энэ бусад энэ байгууллагуудтайгаа ижил төвшөнд аваачих бол зайлшгүй шаардлагатай. Байгаа нь бол тодорхой байгаа баха гэж бодож байна. Аа тэгээд энд одоо эдийн хэмжээний төсөв ер нь хэдэн хүн одоо энэ юунд одоо хууль батлагдсанаар хамрагдах болох юм. Хэр их хэмжээний төсөв энэ улсын төсөвдөр одоо нэмэгдэж орж ирэх юм бол тэг хууль нь хэзээнээс эхэлж хүчин төгөлдөр болоод ингээд явах лоо гэсэн нэг юм багцаа авчмаар байгаа. За тэр хоёрт нэг бол тэр хувийн хэвшлийн хувийн харуул хамгаалтын үйл ажиллагааг нэ ортуур ороод одоо төр бүх юм хийж байна гэдэг нэг талаас аа нөгөө талаас бас айшгүй бас энэ дотоодын цэргээр хамгаалах зайшгүй шаардлага гардаг л да. Тухайлбал тэр хилийн бомбтын асуудал төрийн өмчөд томоохон ажхуй нэгж объектуудыг хамгаалуулах гэдэг ийм асуудлууд бол гардаг аа. Тэгээд үүнийг бол би ойлгохдоо энэ засгийн газрын боталж гаргадаг жагсаалтуудаараа хязгаарлаад өгчих юм биш үү. Тэгэхээр зэрэг нөгөө бусад хувийн одоо ажхуй нэгжүүд рүү хамаагүй ороод ингээд хүсэл төгсөн болгон дээр одоо очиод ажиллаад байх боломж нь энүүгээр бол хязгаарлагдчих юм байна гэж ойлгож байна. За ер нь бол энэ ялангуяа энэ суманд хөдөө орон нутагт бол энэ дотоодын цэргээ энэ одоо оронтой төсөв нь хүрэлцээгүй байдгаас болоод зайлшгүй хамгааллуулах шаардлагатай. Тухайлах юм бол энэ сумдын цэвэр усны их ус сүрэнтэр бол одоогор хамгаалт муутай л эзэнгүүл байдаг байх гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр одоо та бүхний өнөөгийн байгаа энэ оронтой юмнууд хэрэг байна уу? За цалин хангамж нийгмийн баталгаа муу учраас одоо тэнд ажиллах сонирхолтой залуучуудын тоо бас бага байдаг болов гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хууль батлагдсан дараагаар бас тодорхой хэмжээгээр ялангуяа хөдөө орон нутгийн ажиллах энэ залуучуудын энэ одоо сонирхол нэмэгдэж зарим одоо энэ шаардлагатай амтны цэвэр усны их ус сүргэх мэт энэ зүйлүүд бас хамгаалтай болох болов гэсэн ийм л зүйлийг одоо би харж байна. Тэгээд ер нь бол энэ хуулийн төслийг дэмжиж байгаа. Тэгээ одоо сүүлийн үед ялангуяа дотоодын зэрэгч биш төрийн албанд ажиллах хүн одоо байхгүй болсон. Ялангуяа хөдөө орон нутгийн ажиллах хүн байхгүй болсон. Тэгээ хувийн аж ахуй нэгжүүд ялангуяа уулуурхаан бүс нутагт бол уулуурхаан компаниуд руу бол ороод шилжээд ингээд явцдаг учраас бас энэ хууль бол зайлшгүй бас гарах шаардлагатай болов уу гэж бодож байна. Тэгээд миний төрөөний асуулт одоогийн байгаа байдал цалин хангамж нь ямар байгаа юм. Тэгээ энийг ингээд энэ хууль батлагдаад нэмэгдсээр хэдийн хэмжээний төсөв хөрөнгө улсын зөв шаарлалтай болох юм. Тэгээ ямар одоо шинэ эерэг зүйлүүд гарч ирэх юм болоо гэсэн ийм зүйлүүд. За гэрэлх. За 80 Чингис бригадын генерал дотоодын зэрэг штаб нар. За Наранбатар гишүүний асуултанд хариулъя. Дотоодын зэрэг штабын дарга бригадын генерал Чингис байна. За тантай бол ямар нэгэн санал нэгтэй байна. Ерөнхий байдлаар бол 14 онд анх дотоодын цэргийн хуулийг хүчингүй болгоод буцаад 17 онд шинээр байгуулахад бас авсан ч юм байгаа, алдсан ч юм байгаа. Энэ дээр бол бид нар бол ерөнхийдөө төрийн цэргийн байгууллагыг тооцогддог. Цагдаагийн байгууллагынхаа алба хаагчтайгаа нэгэн адил бас төсөв санх нь явж байгаа. Энэ дээр зарим тохиолдол цагдаагийн албаны тухай хуульд заасан зарим эдийн засгийн бол нийгмийн баталгаа нь хаягдсан байгаа. Яагадгүй бид нар бол цагдаагийн байгууллагын ажилтан биш, төрийн цэргийн байгууллагын ажилтан, дотоодын цэргийн байгууллага. Цагдаатайгаа яаж нэгддэг вэ гэхээр бид нар бол зарим тохиолдолд цагдаагийн одоо хүч хэрэгсэл хөрөлцгөө тохиолдолд дэмжлэг үзүүлэх байдлаар хэв журам сахиулах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, гэмт хэргийг дасан зогсгох, дэрэс түзлэх, сүрэх ажиллагаа гих мэтлэн байдлаар ихээр оролцдог. Тийм учраас бидний саяны энэ хуулинд хаягдсан байгаа зарим эрх зүйн байдал, зарим одоо энэ нэмэгдлүүдийг нөхөх байдлаар энэ хуулинд оруулж байгаа.
А бусад төрийн цэргийн байгууллагатай бодоход бас ерөнхийдөө цалин ижил. Гэхдээ онцгой байдал шүүхийн шийдвэр ерөнхий газарч бодоос төрийн цэргийн байгууллага гэж тооцож байгаа. Тэрэн дээр бас энэ зарим нийгмийн асуудал тэр хуулиуд дээр орцсон байгаа. А дотоодын цэргийн хуулиндаа энэ юм хаягдсан болохоор бид нөх байдлаар орж байгаа. Энэ нөхснөр бид нар бас нэлээ олон асуудал шийдэгдэнд тэрний нэг нь бол таны хэлээд байгаа энэ доктор сувшилтаа ажиллах тэр нөхцөл байдлаар бид нар хангагданаа. Яагдвал өнөөдрийн байдлаар цагдаагийн байгууллага ер нь дотоодын цэргээс хүн хүчээ авах айгүй их дуртай. Яагдвал нэлээд бэлтгэгдсэн хүчин цэргийн алба хаасуудаас бид нар дотоодын цэрэг цагдаагийн албанаас нөөцөө хангадаг. Дээрээс нь бэлэн ажиж байгаа дотоодын цэргийн алба хаагчид нар цагдаагийн байгууллага шилждэг. Яагдвал тэнд бол давхар зарим тохиолдолд одоо илүү нийгмийн баталгаа, эдийн засгийн баталгаатай болохоор ордог. А эсвэргээрээ цагдаагийн байгууллагаас дотоодын цэргийн байгууллагад орох сонирхолтой хүмүүс байдаггүй. Тийм учраас бид нар энэ хуулийг батлаад хэрэгжүүлвэл энэ асуудал аяндаа арилаад дотоодын цэрэгт алба хаагчид маань доктор сувшилтаа ажиллана гэж ойлгож байна. За баярлалаа. А бусад таны асуусан хоёр дахь асуудал нэг уучлаарай төсөв санхүүтэй холбоотой асуудал. Тэр бол орон тооны асуудалтай холбоотой байгаа. Энд бол төрийн цэргийн байгууллага, цэргийн байгууллагын энэ нийт хүн хүч хэдр нь бол төрийн нууцын жагсаалтанд багтсан байгаа болохоор энд бол танд нээлттэй хэрэг боломжгүй байна. Гэтэ тусдаа таны асуултанд бас хариулахад бэлэн байна. За баярлалаа. А төсвийн талаар ямар нэгэн өнөөдрийн байдлаар нэг дарамт эднэр төсвүүдээр нэг нэмэлт төсөв одоогор шаардлагатахгүй. За хариулт дуусталаа. Нэг асуултын хариултын дараа санал хураалт явуулна. Гишүүд чуулганы асуулт хариултын цаг дуусна. Гишүүд чуулганы танхимд санал хураалт цуглаарай. Одоо төмөр тоогийн төвшин гишүүд.